Тэгээ нэг охинтой танилцъя гэж яриахаас хэцүү юм биш үү? Нэрээ. Нэрээ эмхтэн үнтэй яаж яж байгаа ярьчнаа. За сайн уу маа нү гэж. Сайн байна уу? Баттар байна. Сайн байна уу? Санчир байна. За ингээд өнөөдөр бид хоёр олны танилт хүмүүс рүү бид хоёр prank call хийн. Тэгээ prank call хийж одоо сайн дурын ажил хийхэд санал тавина. Тэгээд зөвшөөрөх нь зөвшөөрөхгүй одоо бүгдээрээ үздцгээе. За эйгөө юм ярих үү дээ. Одоо бүр санаа зовд. За бааж ах мэр ярий л дээ. Байна. Вано өдөр мэндэ санчир байна ах юу байна ах юу байна ах сайн сайхан төрөө байна төрөө сагшид өгдөг юм ба битэр байна аа хаба битэр хаана гэдэг вэ битэр сууж байгаа юу байна ах чи өөрөө амирч байгаа эвгүй яриад байна шүү дээ нэг газар уугаа сууж байгаа юм шиг яриад байна шах нэг энэ нэг сайн дурын ажил байгаа маа сайн дурын ажлыг энэ залуучуудад сурталчлах юм байгаа даа тэгээд гол нь эхлээд жоохон ингээд хандалт авах хэрэгтэй байхгүй юу Тэгээ санчир гурла нэг дуу хиймээр байна хаа. What? Аа. Яг нэ дуу хий яа хаа. Тэгин дуу хий. Гурлаа л дуулээ. Тэгээ тааш. Болохгүй мөхөө. 23 жилийн 21 гаж жилийн карьер гэдэг одоо санчир одоо түр өдөр дуудаад болчих юм уу те? Дуунаа тарай өөр юм ашгүй надад. Манай сайн мэдээ гэдэг чинь тайлбар хийх хэрэггүй. Зүгээр шүү дээ. Дуулаа гоё. Би чи бас жоохон үг мөг бичсэн шүү дээ. Та чи одоо ийм амар аачгүй гэж бодоод байгаа юм шивс дээ. Аа тэгж яа гэхэл ярьж байгаа дуудахгүй юм уу гэж бодлоо. Баано. Баано. Наа сагсныхаа төрөө найстай байна бид тэр. За сайн өдөр минь. Нэг юм сагсны тэмцэн болно гинэ. За. Тэгээд ингэ битээ тэг нэг эмгэгтэй үдэ орох хэрэгтэй юм байна л да. Шагналын мөнгөөр нас нэг сайн дүрийн гоё ажил хиймэр уух гуруулаа. Өө тэгээ л да ямар гоё. Тань тгий гэж бодож байхгүй. Наан бэлтгэлийн юм гуруулаа. Наан хий нэрнэ. Өөшөө сайн дүр ажил ийм ажил хийж болж байна. Энэ хоо нэг могоо өгсөд байгаа штэ Улаанбаатарт. Тэрийг хэдүүлээ. Зардал барлал гаргаад могоог ийшээ уул руу яг хөөхөө гэж. Гэвь бас чирээд ямар санаа өгнө вэ тийм ямар санаа өгнө яри яриа гэж юу за тэгээ дараа нь одоо яасан бэ гэсэн чи юу юм тэмцэн гэдэг юм миссис сэм байгаль дэлхийн таныг байбай гэн шүү аа байбай гэдэг үе аа байгаль дэлхийд байгаа амир муу хайрцаад байвал байгаль дэлхий байбай хийн шүү байгаль дэлхийд таны байбай гэн шүү гэдэг чи гоё мацаа тэгээ өччихсэн Бано сайн байна уу? Амир хөгшин шиг ярьсан. Чамаа санаа залгаад. Дагасан. Эвтиванд төрөө нэг санаа хэлэх гээд байгаа юм аа. Нэг юм одоо гинжин тавирын бороо бороо гэдэг үйс байж та тий. Одоо төрөө зөвний бол одоо үнэхээр баярлал басан дуу шүү дээ. Тий, хүн болон сонслоо. Энэ дуугш ингээд нэг байгальхий одоо ингээд эсвэлдээ амар цаг уурын өргөлтөд ороод байгаа. Тийм үү байгальхий хамгаалал гэсэн утгатай. Гинжингийн орнд битэр чамтай хамт нэг дуу юм ярина. Одоо юу те. Битэр яг хөө зөвхөн ерөөхдөө санааг нь хэлэхэд дууны нэр нь бол ер нь гарчаад байгаа. Одоо үг мөгийн хэм бичгийн тэгэл уурал ярилцж байгаа нэг тийм дуу хийчмээр байгаа байхгүй. Нэг гол байгальхийгэл дуу эдэж бороо бол өөрчлөхгүй зүгээр Тэ өргөө тийм одоо юу гэдэг вэ? Байгальхийн танаар харьцахгүй бол байгальч та нарыг байбай гэн шүү гэдэг юм уу? Тиймэрхүү тийм юм хийж болох уу гээл бас. Тийм. За, тийлүүлж байгаа юм уу? Тэхүү. Өөрөнгө ерхэт бол яг сандыг бол хүлээж авч байгаа юм байна тий. Гэхдээ хамгийн шат өгөх гэсэн чинь малгалдаад явчих юм яг. Яг сайн ойлголцоод яг юу яаж хийх үү гэж ярихгүй бол ашиг чинь тий. Аа. Ямар юм биш юм чинь. Тий, тэр бол ойлгомжтой. Гол нь нэг бас те нэг сайн дурын ажил гэдэг чинь нэг одоос байгальхийгээ хайрли, майрли те. Ийм юм орж байгаа болохоор юм ус залуучууд л өөрөөх гэдэг гол санаа. Баталцааг бол баярлаа. За за баярлаа тамира. Баярлаа. Окей. За, окей. Аа бэ. Бано. Мм за. Оо за, сайн уу? За, ашин тавлаг уу? Хавтай сайхан байна. Төрөө төр хамт байна уу? Сайн уу ка амралтын өдрийн мэнд. За баярлалаа. Юу яцгаа? Тайван дөө. Сайн уу? Бидэд бэлтгэлээ хийгээл. Одоо тэмцээн уралдаа эхлэх гээл байжлаа. Тэ нөө нэг маргаашийн нар руу хамт аялах уу гэдэг дууны клип биш үү? Тий. Тэрний
Тэр гой гой бүжиг байж та Монгол дээлтэй бүжиглдэг. За. Тэр бүжигийг одоо чамаар битээр заалгаад сураад. За. Тэгээ бас жоохон бас сайвс бүжиг шоумож ажлаа бүжиг бас дүртэй болчихлаа. Тэгээд тэрийгээ сурчаад гурулаа нэг чиний нэг зав зай гэж харж агаад арга хэмжээ өдрлөг дээр очиод хамттай бүжиглээ нэг өдрийг хамт өнгөрөөчих тийм боломж байна уу гэж асуух гээд битээрийн зүгээс. Тэгэл ярьж байгаа. Хөөхөн байна уу? Амар ингэж нэг амар хүлээгээд би амар юм санагдаад байна шүү дээ. Үгүй гэж гэдэг яа. Тийм амар мундаг шоумон тоцвол тэгэл дараас нь ийм хөөрхий юм хийх ч болохгүй юм уу гэх юм. Аа. Би таатар тоцтой даа чиг. За баярлалаа. Тэгвэл биш. Нэг боломж авахаар хэд хоног холбогдож агаад өөртөө уулзаад бүжгээ сурах гэх үү. Тийм тийм окей. За баярлалаа. Тэгээд хөөрхөн хөшөртэй даа. Хөшөртэй. Ба амжилт хүсье гэж бодохгүй үү. За тэгээд баярлалаа. Утгатай болсон. Баярлалаа. Баяр таа. Манай дуучин Ока маань бол айгүй гоё найрцгаар хүлээж авлаа те. Тэгэлээ. Яг үндсэндээ миний хувьд бол бас ярихд жоохон ингээд жоохон эвгүй байлаа шүү дээ тий. Хоёрсаа өөр салбар. Хичнээн таньдаг мэддэг ч гэсэн ингээд өөр салбарын тэгээ бас одоо энэ чинь салбартаа тэргүүлж байгаа эмгтээчүүдийн нэг тэгээ ингээд ярихд жоохон эвгүй байсан. Гэсч аюуг урайлах хүлээж авлаа. Ока та баярлалаа. За өнөөдөр битгээрийн prank call хүмүүс рүү шууд залгаад ингээд ярих чаа. Тэр хүнд юм байна. Аль болох хичээлээ. Тэгээ яг хайр хөгжтэй байх шүү дээ. Тэгээ миний хувьд ч гэсэн өөр бол дотроо бас боддог аль болох болж үгүй сайн дурын ажил хийчих юмсан те яг том биш юм аа гэхэд өөрийнхөө хэмжээнд чаддаг юм аа сагсаа нэг хэдэн хүнд заагаад өгчих юмсан нэг гिच юмсан гэж бодож явдаг. Битгээрийн залгасан хүмүүс бас мань бүгдээрээ айгуугаа эрэг хариу хүс өгч юм те тэгээ туслая яваарэ гэдэг ингээд явж байна. Тэгээ одоо эцэст нь хэлэх залуучууд та те сайн дурын жилдээ ядаж нэг юм хоёр удаа сайн дурын ажлыг бас хийцгээгээрэй л гэж уриалъя да. За тэгээд бас битээртэйгээд уцаа авч үгээ ярилцсан гээд сайн дурын ажлын туслыг дэмжиж гэсэн одоо бүх одоо хүмүүст маш их баярлалаа. Олны танил хүмүүстээ тийм ээ. Олны хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Бид сайн дураараа. Сайн дурынхан болон байгууллагуудыг холбох та бидний гүйлт.